Хэрхэн модоор цамц эсгэж хадаасаар оёх вэ? Саяных нэргээ байсан шүү. Ажил тарлаа, гэртээ ирлээ. Өргөжлүүлээд дараагийнхаа ажилд орлоо. Крикет зүсгч нь гар ажиллагаагаар 20 минутын хийх ажлыг 2 минутанд зүсэж байгаа нь их таалагдлаа. Үнэн захтай үлзий хийтэй болохоор Монгол хэв маяг агуулсан, үнэрцэн, харагдсан, мэдрэгдсэн. Мөсөн саарл өнгөн дээр нярай цэнхэр өнгөөр имжээр хийгээ хослуулж хийлээ. Материаланда баригдаад имжээрээ тэгш зүсээд баг багаар ахиулж нахдаа дугууруулж дарж эндүүцсэн болохоор цаад даавууга таталтуулж хөнрөө үүсгэж гээд байх талтай юм лээ. Болж игэл хэлбэрийн дагуу материалаад эсгээд наачхал дээр санагдсан шүү. Эндүүтэхдээ 15 секундээс илүү хугацаагаар дарж болохгүйг анхаараарай. Энэ наалт 50 дахь угаалтнаас хууларч муудаж эхэлдэг юм байлээ. Наанууд яах ч зүгээр. Гурвалжин захтай цамцан дээр хүннүү захыг ингэж гавал зохицолтой санагдсан. Видео интро хийж өгсөн Маркада баярлснаа дамжуулж байна. Марка өшөө сайныг хийж өгөөрэй.